За, амралтын өдөр бид хэд амрах гээд ирсэн байна. Энэ манай байх гэж байгаа караван байна. Нэг зогсолт айгүй чухал байдаг голфон дээр. Тавилгатай нөх юм уу? Тэгээ штэ. Аа яа! Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Өглөөний цагаа бэлдэж чинь тэгтэл баахан гадаа тоглож моглож гадуур баахан алхсан, орой унтахаасаа өмнө би баахан караокед явлаа. Өнөөдөр хоол амсарсан байх юм бодож гайгүй. Авчиж авчирсан хүнсүүдээ газ идийг дуусгахлаа. Тэгээ дуусгах тал руугаа хандж байна да. За. Энд бид гурав энэ юман дээр дугуйдаад явах гэж байна. Аха. За, ярих юм байна. Сая юуны цаг аваад. Нум сумны Нум сумаар ямар байна? Боо нөх. Оо, болон шүү дээ. Тэгээ тэгээ. За, нум сум дээр авчи. Бид нум сум ямаа. Тэгээ тэгээ гэсэн. 3-аас ирээрэй гэж. Харин тийм бүр өө асууж асуухгүй шууд 3 цаг өгч. Харин Явахаас өмнө арай л нум сумдаж амжихгүй. Ингээд ийшээ гарч ирээл шууд машин зам руу ороод хаашаа ч хамаагүй явчихж болт ингэ. Тийм байна. Энэ паркаараа бүтэн ингээд энийгээ унаад тойрж. Оо, энэ ингээд анук гаргаж ирээ суулгах болох юм биш. Тийм байна. 30 минут унаж болно гэнэ. Энэ хоёр хүн буухаар хөнгөн байна те. Ганцхан зах юм бол хэцүү байна. Нааг уулгачаал хөнгөн байна гэж явчих. Хоёул тэнд араа тайрч. Энэ өөрөө. Машин байхгүй тэрийг харж. За, дрифт 1 2 3 и. Гэж зогсдог. Яаж зогсдог гэнэ? Нэгээр татдаг. Бага байхад бид нар нэг юм санкатик гэдэг нэг юм дээр сан ямар самкатик. Ролик шиг үү? Үгүй, ийм юм дээр нөө модоор суудаг. Та нар самкат гэдэг үсэ. Бид нар санкатик. Самокат уу? Самокат. Бид нар санкат гэдэг байсан. Self юу гэж байгаа. Самокат гэж байсан. Өөрийгөө өнхрүүлэх гэж байгаа юм уу? Тий. Бид нар болохоор санкетик гэж нэрлэдэг байсан. Би өөрөө их гэж И. Чи гээд ядарсан. Энэ хоёроор. Одоо хоёулаа ажиллая. Тэгээ да. Давхиадаг, давхиадаг. Чи жолоодооч. Замаа хараарай хөө. Гарстай дураараа явж. Би зам харахгүй байгаа шүү. Тий. Энийг угаасаа 30-аас илүү минут унахгүй байна уу? Хийж байгаа хүмүүс нь ядарчтай юм байна. Ядарчдаг юм байна. Бид гурвын мөрөөдөл ер нь эрхэсийг төрөхөөс ч өмнө ер нь хуландаа танилцаад би нэг мөрөөдлөө хуланд ярьж байсан. Ингээд Америкийн нэг эргээс нөгөө эрэг рүү ийм машинтай тэгээд ингээ гоё аялаад ингээд дундаа ингээ тайван энэ тэндхийн паркуудаар амраад зүүн эргээс баруун эрэг рүү ингээд нэг сарын турш ч юм уу тэгж явбал гоё юм а гэж ярьж байсан. Тэгээ нэг тех байхаа те хэзээ тех юм бол. Харин эрхэс томрлоо. Харин тийм ээ. Гэхдээ эрхэс томорсон ч гэсэндээ гурвал тэгээ явж болно шүү. Тий, эрхэсээр хамжуулаад машин бариулчихна. Тэгээ энэс гоё томыг энэс том байвал гоё хаа. Энэс гоё гоё гэж үү? Тий, энэс гоё машинаар. Тэгээ энэс бас нэг аймар том биш. Тэгээд энэс яг энэс нэг жижигвтер ч биш. Тэгээд ийм нэг тийм гоё машинаар. Тэгсэн мөрөөдөлтэй байгаа. Тийм ээ. За. Оо, энэ Ямар гоё цэнгэг горхи вэ? Горхи урсаад байгаа юм биш үү? Сайн харагддаггүй. Загас байна уу? Горхин дотор уу? Ингээл халуун өдөр ингээл горхинд хөл мөлөө дүрээ зогсоол Монголд чи гоё идэх шүү. Зун сайхан байна. Одоо ч гэхдээ ер нь ажиллаж байгаад Монгол явах хат тий. Яг дунд нь Монгол явахаас өмнө нэг далай явуул явъя гэж бодож байгаа. Хөдөөнийх нь гэхдээ юу байна? Айгу найрсаг машин барих юм. Айгу хүүхдүүд хүүхдүүд нь ч гэсэн харангуутаа сайн уу майн уу гэл инээгээл хаалга маалга барьж өгөөл айгу соёлтой юм аа. Зарим хүмүүс соёлгүй дээ. Үгүй бүгд тийж байхгүй шүү дээ миний хөө. Нэг зогсолт айгу чухал байдаг голфон дээр. Нурууцих энийгээ барьж байгаа гар ер нь яг ингэж л хөдөлнө. За. Тэгэхээр би нэг хоёр нэгээрээ тийшээ дөхүүлнэ. Тэгээ би хоёр дахь хий гэж бодож байна. Гурав. Одоо ээж ээж. Нэгт. За яг хүрээгүй. Э, Талбайгаас гараа явлаа. Хоёр би өөрөө. Хоёр. Аа, энэ хэцүү байна. За. Гурав. Бараг хамчуудаа. Чү. Нэг. Аа яа. Жаахан дутлаа яг орох чи. Яг оронгоо л алдлаа. За, энийг орсон бол алахгүй юу? Ааха. За, одоо чи За, энэ одоо чулууны цаана нүхэн байна. 7, харин тийм 2, за 7 8. Шүүрдэхгүй байна. Харин яг шүүрдээд байгаа. Хог шүүрдэж байгаа юм шиг. Ингээ яваад байгаа юм. Ее. Юу вэ ч одоо нүхэн наана байна. Шулуунгус бол болно. Тэгээ. 4 ээ. Ав яана хог шүүрч шүүрдээд байгаа юм байна. Зогсол могсолт яаваа. Оо за. Is something wrong? Чү. Арай дээгүүр явчлаа тий. Энэ бүр хэцүү зам байна. Ингэж дээшээ яваад орж ирж ийшээ нүх рүүгээ унаад За, би эхэллээ шүү. тэгээ ийшээ гараад. За. Е. Yeah. Ингэх юм байна. Дандаа олон ойлгож болохгүй юм байна. За, ийшээ нэг орсон байхдаа эргэлдээд яачих юм бэ тий. Тийм байна. Нэг энэ тал руугаа зөгч чаддаг юм байна. Ингэж яагаад ингэж яаж чаддгүй юм байна. Угаасаа л гольф тэгдэг багт тий. За. Олон ханандаа ойлгох юм буцаад ирдэг юм байлээ шүү. Хөөх хөөх. Үе. Үе. Шууд Шууд ийшээ ирсэн. Йоо, за нэг. За, энэ дээр намайг ялах нэг боломж биш үү? Хоёр. Яа, за. Энэ map дээр ихэс яллаа. Яа. Хоёроор. Yes! Yes! За, одоо чи энэ дээр бол хүчтэй цохиод энэний доогуур оруулах юм байна. Тэгээд тэгэхээр дээшээ гарчгаар угаасаа тэр нөгөө нэг уруу болохоор тэрэн рүү орчдөг юм байна. За, гусаад өг миний яана. Чү. Буцаад ирлээ. Оо, за яг юм бэ. Яа. Тав дахь attempt гэж шүү. Ой! Йоо ёо ёо ёо. За, гарсан гарсан. Вэ. Буцаагаа өнгөрүүлчихвээ дээ. Хүүшээ, энэ үеийг би давах нь уу? 11. Яа. За тэгэхээр араас хүмүүс гүйцэд ирлээ. So you want it in your right hand, And then left hand, and then you've got to put this on the right hand side. Ooh. It's all yours. Аа. Юу, гэхдээ яасан юм аа. Би нэг юу үзэж байгаад, Олимп үзэж байгаад тэгээ ингээд нум сум харвахдаа ингэж барьж байгаад тэгээ ингэж дээрээсээ доошлуулахаар ингэж татахгүй гэмтээдгүй юм шиг байлээ гэжсэн нэг тийм техник харчихсан. Тэгээд би ингээд яг гоё ориг сумаар нум сум тавиж юм руу ингэж харваад гэж боддог байсан. Тэгээд 3 цаг авцсан, тэгээ угаасаа яаж чадахгүй. Тэгээ энэ хүн ингээд харваад хахаар нь ирээд яасан чинь хүүхдийн тоглоом л байна. Тэгээ нөгөөдхөөр нь яг оригоор нь яг гоё ингээд харвуул гоё яг миний тийм өвөг дээдсийн удамд байдаг нэг тийм харваач цус хөдлөөд байгаа байхгүй юу? Бүр их гоё хармаар байсан юм гэн. Тий, нэг тийм. Яг уу бас харвалаа. Аа тийм яг вэ. Тэгэхээр морь бүх сур гэхээс ер нь сур нь арай сонирхолтой. Би морь нэг тийм сайн биш. Барилдах нэг. Барилдахад бас нэг тийм сайн биш. Тэгээд ер нь харваан л нэг гоё сонирхолтой, нэг гоё ингээл яг гоё ингээ нөгөө тийм ингэж харвчаал чүк гэл гараа унгаагаал чүк гэл харва байт харваа гэдэг лөө. Тэрийг би хийх юмсан гэж амар гоё байдагсан. Нөгөө нэг бага байхад Эрдэнэтэд нөгөө нэг хөлбөмбөгийн талбайн хажуу талд ингээд нөгөө байт харваагийнхаа тийм бэлтгэл хийдэг байсан гадаа. Тэднийг харчаал тэгж үзэх юмсан л гэж боддог. Тухайн үед очиод нэг харвуулчаач гэж хэлчихгүй бас л Нэрлэхүү байсан. Нэрлэхүү байсан байгаа шүү нэр. Сая бол ичихгүй очиод гуйлаа те. Тий. Өө хөгшин нэг ячидах уу гэл. За, амралтын өдөр бид хэд амрах гээд ирсэн байна. Энэ манай байх гэж байгаа караван байна. Хэдийн чи ёо ийшээ хэдэл нааш ороорой. 2 0 түвшин энд байна. Ийшээ ороод хараарай. Энд байна. Энэ байна. Оо, энд Ану ирэхээс хоёр ийшээ орж болох юм байна. Та хоёр ийшээ орж унтаарай. Гоё юм байна. Ямар гоё юм бэ? Гоё юм. Даанч бидүүлээ тэдүүлэх нэрс. Энэ хоёр энд нь хүн ороод явах те. Энэ дахиад хоёр Тийм байна. Энд Хулан бид хоёр ийшээ байх юм. Хоёул ийшээ орё. Хоёулын хөөх хоёулын нэг хараа нааш ийшээ ороод ир. Вау! Хоёулын дүш. Яа. Бид хоёрын 0. Ямар гоё юм бэ? Оо, усгүй юм шүү. Яна. Яа. Энд Энэ гадаа цонхыг харъя. Цонхоор юу харагдаж байна? Цонхоор. Цонхоор юу харагдаж байна? Цонхоор энэ яасан жоохон машины зогсоол харагдаад байгаа цонхоор. За. За за. Энэ л Франкала. Энэ зарж байгаа байр байна. Бид нар энэ үзүүлэнгийнх нь Үзүүлэнгийнх нь байранд van руу орж үзлээ. Ямар гоё, энэ гурван bedroom тэй энэ минь ёстой гоё юм те. Тийм байна. Йоо, энэ буудан мууднаас аймар гоё, ингээд ханхайгаал Тийм ялхайгаал суугаад аймаар юм байна. Ямар том юм бэ? Энэ чинь бүр зүгээр Энэ гэхдээ бүр ер нь нэлээн том living room-ээс том нэ тий. Энд чинь хоол хийгээл ингээл тий. Чин караван айгуу гоё юм байна те. Энэ гэхдээ бүр бидүүлгийн байгаагаас аймар том байна тий. Аа. Хамаагүй том байна. Аа, энд одоо өргөж явах та. Ааха. Nice. Тансаг юм байна. Үнэхээр. Саяны том чинь болохоор хэдэн зуун мянга гэлээ. Ямар ч сарын 2000-ыг төлнө гэсэн. Энэ болохоор 1000 хэдэн зуун төлнө гэчихсэн байлаа. 1400 төлнө гэчихсэн. Monthly payment нь 1200 1700 түүн юм үнд нь төлөөд ер нь сарын 1300 400 төлөх юм байна. Тийм байна. Энэ гэхдээ арай давчуу болоод ирж байна те, хараа. Тэгтэл ямар гоё юм. Буудангууд нас гоё байна. Ямар гоё харагдаж байна. Энэ болохоор нөгөө нэг хэдүүлээгийн ил галнаас бүр арай лаг. Хэдүүлээгийн. Энэ гэхдээ яг зайны хувьд л манайхтай жоохон төстэй юу? Манайхтай. Тийм ээ. Тийм байна. А, энэ болохоор boiler нэ. Энэ гэхдээ нэг жоохон тий, энэ арай жоохон зохион байгуулалт юутай байна тий. Энэ жижигвтер юм уу? Манайх ер нь бүр зайтай биш шүү дээ. Жижигвтер гэж. Энэ болохоор нэг л 0 молтой юм шүү дээ. Энэ гүү энд хоёр дахь. Аа, энд байгаа юм уу? Ээж энэ орт. Аа, энд 0 байгаа юм байна. Байгаа юм байна. Энэ гэхдээ ер нь угаасаа Дахиад олон өрөө авна шүү дээ. Аа, за тэгээд яагаад байгаа юм бэ ш тий. Аа, бас 3 bedroom юм уу? Bedroom. Аа, тэгээд жоохон ийм зуны байшин байшинтай тэгэл ирж яадаг бол гоё л юм те. Юу бодогдож байна даа? Гоё юм аа. За, энэ реклам хийлээ маш. Тэгээ 120 сар гэдэг чинь 5 жил юм уу? Бүгд 3 bedroom. Nice. Гин тэгтэл ингээл үнэ багасж байгаа ч гэсэндээ гоё л байгаа юм. Wow, I like this one more. Энэ саяны өмнөх ордгоос 10,000-аар бага байна. Надад энэ илүү таалагдж байна. Нөө хоёр дахь чинь болохоор 100 мянгаас энэ болохоор 90 мянга нэ. Тийм. Энэ гэхдээ ингээ ийшээгээ гоё зайтай байгаад тах юм тий. Тэгээ саяных аймар давчуу байсан тий. Тийм. Энэ компаниуд нүүр юм болов уу? Гүү аа, тийм болов. Энэ нэг арай л гоё давчдахгүй байх юм. Энд сууж байгаа тань нүрээ янзлахгүй. Аа. Хандаа нэг асдаг юм авч их. Асдаг юм авч их юмсан. Тийм, бараг саяны 100 мянгахаас энэ нь гоё юм шиг. Тийм байна тий. Тийм. Ер нь 90 мянгах нь арай гоё юм тий. Тийм. Энэ гэхдээ bedroom багасаад байгаа юм уу? Үгүй шүү дээ. Адилхан 3 bedroom, ингээд нэг, ингээд нэг, тэгээд нэг bedroom. Зохион байгуулалтнаас арай ондоо байна тий. Тийм. Гоё байна. Арай cheap материалаар хийсэн болов уу ч гэж. Энэ болохоор сарын 965 бүр хямдарч байна. Энэ болохоор 70 мянган паунд их гэнэ. Энэ болохоор 70 мянга гэнэ. Тийм байна. Бас 3 bedroom. Ийм нь ч байсан болж штэ. Of course it's three bedrooms. Шинүүдийгээ дандаа 3 bedroom тэй хийсэн юм шиг байна те. Тийм шиг байна. Энэ синк мик нэг хөөхөн хүүхдийн тоглоом шиг нааш та. Энийг тийм вагоны купе шиг харагдах юм. Аа, нааш та. Синк мик нь. Харин энэ 70 мянга гэнэ. Бүр хямдарсан. Тэгсэн мөртлөө дахиад хоёр юу. Хямдрах тусмаа дуртай болоод байна үгүй ээж. Хямдрах тусмаа гоё байгаа юм. Бас 3 bedroom. Энэ хүүхд чинь болохгүй юм яриад. За, юу гэнэ? Энд дээр яасан гэнэ? Сан хулгайлж. Аль нэг авах вэ? Тэр юуныг Саван. саван. Аа, сав биш, саван уу? Аль саванг? Ард тэнцсэн. Йоо. Энэ ямар хөөрхөн ширээ мөрөөтэй юм бэ те? Миний хүүхд нэг Монгол зам байгаад байгаа юм даа тий. Нөгөө нэг арвич хямгч зантай байгаад байгаа байхгүй юу? За, энэ хамгийн амтхан нь. Бүр 570 гэнэ. Үу. Энэ болохоор 42 мянга гэнэ. Тэгээд сарын 579-ийг төлөөд. Энэ гэхдээ энэ тех нь ямар гоё юм бэ? Энэ шинэ ээж 42 мянга юм уу? Тий, энэ тех мек нь ямар гоё юм бэ? Ямар гоё Ингээд юм бэ? энэ техэн дээр хоол хийх айгүй амар байдаг тий. Mortgage дээр 579 төлөх юм биш үү сар болгон. Ааха. Энэ ингээ ямар гоё юм. Нийтдээ хэд төлж исэн? Хүш, одоо нэг асуулт байна. За, Энэ тавилгатай нөх юм уу? тэгэн штэ. Үгүй шүү дээ. Юу гэж тий? Тавилгатай. Энэ буйдантай өгөхгүй штэ. Үзүүлсэн штэ, тавилгатай өгөхгүй штэ. Зөвхөн энэ kitchen take л байна. Бусдаар бол ор мор нь бол байх. Юм болов уу? Байх ах уу. Ор мор Яг ингээл чүү чирээд явах нь болов гэж бодоод байгаа шүү дээ. Арай ч тий. Үгүй, өгдөггүй штэ. Үгүй, тавилгагүй Тийм үү? өгөх байхаа. Ороод сууч. Тэг. Энэ ямар зайтай юм бэ? Зөндөө үхсэн нөгөө. Энэ нэг хоёр bedroom болохоор. Аа, хоёр bedroom болохоор тийм байна. Үхсэн хулганууд байна. Аа. Хоол авахгүй юм чи. Зүг нь. Өө, энэ хоёр удаа дүштэй юм шүү дээ. Хоёр дүштэй байна. Тийм. Энд ч Энэ ямар гоё энэ ер нь аймар гоё юм байна. Аймар том юутай. Тэгээ энэ ясан дээр 45 мянга юм биш. хөдөө ирээд ивэл энэ ч зүгээр нэг нь ингээд Унтуулаад. унтуулчихна гэж Энэ бол бодлоо. хангалттай том биш үү? Дөрвөн хүн жогтно. За, арай. Арай. Ингээ хоёр талд нь унтуулчих болохоор юм шүү дээ. Хоёр талд нь хүүхдүүд. Max 3 энэ. Энд мешок тэвсээгүй. Тэр том өрөөнд том зай байх чинь том Оо, өрөөний тийм, яван тий, ёо. Монголчлох гээд дайраад ядраад байна шүү дээ. Сандраад. Ямар гоё юм бэ? Энэ өрөө 49 мянган паунд л юм байна. Аа. 42. А, 42 мянган паунд л юм байна. Ой. Ийм нь ч гэсэн болж чинь те. Одоо ингээл тийм хөдөө мөдөө ингээл лагерын байшин ингээл аймар их мөнгө босгоол ер нь бараг энэ анзааны босож байгааг одоо. Одоо 40 мянга гэдэг чинь монголоор 200 сая шүү дээ. Одоо лагерын байшингууд хэдээр болцдог бол тийм 200 саяар босч юм уу те? 100 сая маяг босохгүй хаа. Тэгээ энэ чинь хамгийн гол нь ус юу тог бүх юм байж байдаг болохоор энэ чинь бүр бас аягүй амар. Энийг тэгээд яаж Монгол руу яах юм? Энийг явуулна гэж яриагүй. Ер нь Монгол хужаагаас оруулаад ирвэл аягүй амар Монгол хаа. лагерын байртай болж байсан. Энэ лагерын байртай болно л гэж ярьж байгаа шүү. Гэхдээ ер нь нөгөө нэг бодсон. Одоо тэгэнгүүт эд нарт 40 мянган паунд хэд юу юм? Монголчуудад 40 мянган паунд юу юм? Тийм биз дээ. Нөгөө нэг орлож байгаа орлогынхоо юуг нь ойлгож байна уу? Миний ярих гэдэг Аа, тийм. Тийм байж ээж энэ ингээ аймар affordable байгаад байгаа байхгүй юу? Тийм байна. За. За. Гоё караванууд ялаа. Энэ ямар компани лээ? Аби лөө? Аби холбоо бариарай. Тийм. Ариун бэлгээ холбоо бариарай. За, сайхан байлаа. Сэтгэл сэргээл явчихлаа. Мөрөөдөл нэгээр Гэтэ сая 100 хэдэн мянга байхад бараг хамгийн амтхан дээр нь очиод босгоор байна шүү дээ. Ааха. Гайгүй юм байна. Дизайн ч гэсэн. Одоо жишээлбэл энэ хоёр дахь байр чи аймар хүчин биз шүү нарийнхан. 3 bedroom. Зочоо юу гэдэг билээ? Тийм. Хоёр bedroom тэй ийм караван. Хамгийн эхнийх чинь 140 юм байна. Аймар үнэтэй. Аймар том зайтай. Дажгүй таалагдсан. Хамгийн эхнийх хамгийн сүүлийн хоёр гоё. Үнэ нь бараг худалч 100 мянган 100 мянган зөрүүтэй шүү дээ. Үнэ нь бараг. Йоо. 13 төрлийн спортоор хичээллэдэг. Ясаа. Хасан шиг 13 төрлийн спортоор хичээллэдэг аахгүй юу? За. Тэгээ нэг нь бол дартс байх. Би дараа нь ингээд ширээн теннис дээр тоглож үзүүлвэл бол завшаан байвал бол үзүүлэл гэж бодож байгаа. Аа худлаа ярьсан тий. Тэгээ хамгийн сүүлд хэзээ ч дартс тоглосон. Я гол руу нонох уу тий? Йоо, ирэхэд сая бүр яг а яг улаан биш юм байна. Гэхдээ сайн шидлээ шүү. Үгүй Өө, чи холдооч. намайг холдуулчхаад ялтаа. Энэ тэ аймар шиддэг юм шиг ээжийг гуслаа. Оо. Оо, дахиад Футболка дотор байсан болохоор ингээд гар зунгаарлагдсан юм байна. Зуурлаадсан юм байна. Футболкыг гаргачих уу? Футболкоо сая гаргачлаа. Ма олно. Ай, жоохон дортой. Намайг заримдаа хэцүүлээч гэдэг. Аа. Ээ. За. Гоё нөө гоё. Өө яагаад байгаа юм бэ? Оо. Оо. За, би яасан гинэ? Чи нэг юм хайнга шиддэг. Тэгээд нөгөөдөх нь оноодох юм аа. Ингээд ингээд нэр тийм яасан ч юм байхгүй. Ингээ нэг тоож байгаа ч шинж байхгүй. Тэгээ нөгөөдөх нь ингээд дөхөөд байгаа байхгүй. Тийм стресстэй яах вэ? Ингээд хайнга шидээд. Стресстэй л яах вэ? Нөгөөдөх нь нэг оноод байгаа. Тэгээд тоож байгаа чинь. Йоо, за яах вэ? Гоё л шин. Бас бильярд авчиж болж юм байна. Энэ би чадны ах нар шиг бүх юмыг чадна гэдэг шиг бильярд, теннис, гольф, бассейн зээлтэй өөр юу юу хийч вэ? Дугуй мугуй унаал нэг тийм аймар ер нь ингээд гэр бүлийн хийх юм аягүй ихтэй аягүй гоё юм. Одоо энэ дартс мартсыг зүгээр 5 паунд тэнцээ нөгөө нэг депозит тавиал яачтай байна. Авчтай байна. Тэгээд буцаж өгөөж юм аваал явцдаг. Pool 100 айл дээр pool тоглодог гэсэн та нар. Аа. Бүл мөл хооллодог юм бол ирээд бүл мөл хооллоод. Энэ ингээд хийх юм аягүй ихтэй мó. Тэгээ чинээс өөртөө пив мив аваад ууцгаанаас. Тий. Нэг ингээд хагас сайн өдөр ингээд гэрийнхэнтэйгээ гоё гоё нөө. Бид ер нь баахан л актив байлаа. Одоо гар өндөр мөндөр орохлоо. За, сайхан амарлаа. Тэгээд энэ сайхан газар та нар ирж амармаар байгаа бол weekdays хоногийн 100 100 паунд юм байна. Weekend 150 паунд юм байна. Тэгээд up to 5-6 хүн юм шиг байна. Тэгээд би та нартай яаж захиалах book хийх юмнуудыг оруулчихъя. Тэгээд та холбогдоод сайхан амраарай. Бүр гоё халуун өдөр ирвэл ер нь аймар гоё юм байна. За, баярлалаа.